Үндэсний ус соёлын дээдлэгч DDH компанитай хамтран хүргэдэг Эрдэмтэн ажил тэрэмгийн хөлбөмбөг зурвал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын зочин бол Төв аймгийн Баян цогцомын угуул Монгол улсын тод манлаа уяач Монгол улсын гавьяат малчин Сүмээ сүрэнгийн ган хойгоо холно. Монгол улсын 5 удаагийн шилдэг уяач Алтан азарга нээсэн тод манлаа уяачтай түүний хурдан бий болгосон хурдан хурц хөлгүүд хийгээд 21 дугаар зуунд бий болгосон гайхамшигт амжилтуудын талаар ярилцгаална. Бидний ярилцлаганд анхаарлаа хандуулна. Үндэсний өв соёлыг дээдлэгч DDH. За бангаахта энэ өдрийн мэндийг хүргэе сайхан үйлчж гэнэ үү? Сайхан үйлчж гэнэ. Зун сайхан зун болсон намарт сайхан намар болсон доо. Тий одоо манай нутгаар цас яг манай тэнд цасгүй тэгээд энэ тэндээ нөгөө бороо алаг цаг ордог шиг л цас жоохон зурус энэ тэндээ л орсон байгаа. Алаг нэг тийм зодоргоо шин тэмдэгтэй газар байхгүй. Цастай жоохон застай засгүй нь бүр огт засгүй л байна. Баруунтын цагаан хоод очид ер нь нэлээд олон жил болчихлоо шүү тий. Тийм баха 17 жил 2006 онд очсон шүү дээ. 17 жил болж байна. 16 7 жил болж байна. Тийм. Танаа галынхын дорны унгийнхан чинь хэдэн онд үлээ? Танах үлээ? Нэг овоо нөгөө юу хийгээд сувраг хийгээд суврагны нээлтийн нэг уралдаан. Тийм галаа өтер нэг сувраг босоод тэгээд энэ бас сурны наадам гээд хийжсэн 2 3 жил. Тэгжит л бас нөгөө оройтой мөрөд голдуулсан шүү дээ. Авартаа тий. Мал золын өвч мөч ингээл. Тэгээд яаж ийсэн. Ер нь нутгын сайхан л даад амтсан бас. Одоо бас ер нь зүүн хагастаа бас ер нь төв энэ алхын адууны бараг ихэнх нь очиод сүүлийн жилүүдэд ийм газар ч одоо адуу сайхан хурдаа адуу төрөхөөс аргагүй юм байна л гэж бодсон. Тийм нэг тал газар чинь бас одоо төрдөг уул нөгөө манай нөгөө ирээдүйн төмөг хуралдаа хийж их чинь манай Ганбат уул нэг нөгөө ирээдүйн төмөг гэх нэг гоё даагны дуу зохиогоод энэ жавхлан дуулагдсан тэр дэхтэн дуулагдсангүй алгуулчлаа чи мэдхүү. Би сонсож байгаагүй. Нэг гоё үгтэй дуудаг чи дараа нь үзэр. За. Тийм. Доронтын тухай магтсан дөө. Тийм тал газар төрсөн. Адууны тухай одоо нөгөө өгтөргөн талдаа хөрөөж өссөн нөгөө манай хөндөй олон гөрөөстэй уралдан байж чангарваа гэдэг нэг тийм үг мөхтэй жавхлан дуулаад уулнаах. Яга ирээдүйн төмөг гэж нэг Ганбат анх яаж ийсэн шүү дээ. Зохион байгуулж. Тэгэхэд уулан дэгтэй журамтай өндөр байтай яг нөгөө шударгаар нөгөө мөнгөө тушаагаал банкных нь хуулгыг шууд тавиал тэгж явдаг байгаагүй. Ирээдүйн төмөх одоо ч гэсэндээ бас хүний хувьд яг ялангуяа нөгөө шинцгийн адуу бий болгож байгаа хурдаа одоо нөгөө хэр адуу ямар адуу хэмжээний адуу бий болгож өгнө гэдэг үжил хийж байгаа үеийн хувьд ирээдүйн төмөх хүлээлттэй уралдаануудын нэг хэвээрэл байгаа юм шүү. Тийм ер нь тэгээд яг зөвхөн баа шагналын хувьд хуучиндаа нөгөө 200 гээд явдаг ус тэрэндээ өрхөө байсан. Тэгтээ бас л энэ даагныхаа хувьд арай өндөр байцаад нөгөө хуримтлал хураасан мөнгө өндрөөр хөвлж өгдөг. Тэгэл бас тэр үнэндээ хэвээрэл яваа л да. Шинэ 90 охин ч уралдаж болдог бас аавар хэрэгтэй болдог болохоор. Би таныг Төв аймгийн Баян цогцомын угуул хөндлө гэж бодоод идэгий. Яг төрсөн нутаг бол Арангаан аймгийн төвшрүүлэх сумын хүн болоо явчлаа. Тий, төрсөн газар Арангаан төвшрүүлэх. Манай аав ээж хоёулаа Арангаан. Оо тийм. Тэгээ миний төрсөн газар төвшрүүлэх тэнд нөгөө тэр үуч нөгөө илгээл тэр нөгөө сангааж хад очдөг байсан. Манай аав тариатын ээж цэцэрлэг юм байна. Арангаан. Хөөч чи нөгөө уг гарал дээдсийнхаа нутгаар овоглоод байдаг. Тэгж үзвэл та ч бас Арангаан аймгийн төвшрүүлэх сум гэж овоглож болох юм. Тий, аав ээж нь Арангаан. Өөрийнх нь төрсөн газар бас Арангаан болчиход байгаа юм. Тэгээ Баян цогцод хэдтэй ирж байсан юм бэ? Хэдэн настай вэ? 2 настай. Хүүхэд ахуй цаг бол Баян цогцомонд л өнгөрсөн. Тэндээ л өнгөрсөн. Тэндээ л өссөн диж морин дурлж мор үйж эхэлсэн. Тэнд өсөөд тэгээд одоо энэ дорнотын талд өтөлж байгаа. Танай одоо бас таныг ингээд тодтох нэлээд хэдэн онцлогуд байна л да. Тантай ярилцахдаа одоо тодтож гаргах сэдвүүд гэх юм уу? Түүний нэг нь бол одоо Сумья сүрэн гэж айлын 4 хүү дөрвөлээ одоо морь үйдэг. Дээрээс нь дөрвөлээ Монгол улсад олгодог 4 шатлалт цолыг авсан байдаг. Энэ бас тэр болгонд давтагдаад ахааргүй юм амжилт учраас тэрийг бас онцолж яриа даа гэж бодсон. Таавал айлын ууган хүү Монгол улсын тод манлаа уяач тийм ээ.
хоёр дүүгээ нэгэнд Монгол улсын манлаа байж, нэг нь Монгол улсын алдарт байж, нэг дүү нийслэлийн буюу орон нутгийн хансан цолтой алдарт байж тийм ээ. Гэрийнхнийхээ талаар бас танилцуулаач. Ер нь ингээд танаа удам сударт ер нь хэдэн үеэрээ морь мал уйжсэн улс байдгийм бэ? Одоо бүр дээдлэлт нь үед миний яг аав ээж талдаа үед явсан юмгүй манай тэр аав ээж ах нэгэд манай хүн ирээд бидрийг жоохон бахад ирээд надад модгоо өгөөд бас энэ арангаад байсан морь хүйдэг байсан юм лээ. Тэгээд шүүгэр яг үгүй би энд нэг манай аав авч морь хийж байгаагүй. Тэгээд энэ баян зөвхөсөөл өөрөө морьнд турлаад тэгээд энэ манай энэ дүүнер чинь цөмөрөө миний морийг унжсэн морь унжсөөл тэгээд морьнд турлахгүй юу. Тэгээд цөмөрөө сүлд нь өөрсдөө морь яад дандаа морь унжсэн хөвгтүүд. Тэгээ манай энэ ганцэр гэсэн томдцсон хэрнээ намайг би ч нөгөө 7-8 дугаар ангид байгаа 7 дугаар ангид байхаас л уйсан. Тэгээд яг том болцсон хөвгөд морь унжил байсан. Тэгээд босд нь бол манай нэг эмэгтэй дүү тэр ч гэсэн морь уйдаг байсан. Улсад ирээл 6-наас морь унждаг. 91 оны үед 91 оны үед морь уйжсэн. Энэ багын тэр нийслэлийн алдарт байжсэн Наранбатсан болохоор өөрөө улсад морь зөрөөд миний анхны би улсад 93 онд хязаалаа харагдуулсан. Тиймэрийг энэ манай тэр баг дуунжсэн. Та ер нь ингээд багада хурдан морь унжсэн юм уу? Хэний унжсэн бол хэний ямар морьдыг унжсэн юм бэ? Би тэгж морь зөр унж яагаагүй нөгөө бас нөгөө хожуухан 2-3 дугаар ангид байгаас л зүгээр морь зөр унаал тэгэл айламтан дээр очиод тэгээд морь малнаад явжсан болохоор би бол өөрөө тэгж морь зөр унж наадмад орлож байгаагүй. Тэгээд манай надаас доош дүүнэрээ цөмөнд би өөрөө морь унуулж исэн. Тэгээд намайг дагаад ч юм өөртөө дуртай байж тэр морь зөр унж өөрснөө юунд төрөхгүй юу бас амжилтанд төрсөн. Би ч өөрөө тэр 85 6 оны үед л өөрөө нэг айлмтны адундаас адуумтгаа аваад л өөрөө тусдаа адуумтаа гамаалдаг болж исэн. Тэгэл тэрнээс хойш бас энэ тэндээс ганц нэг удамтай өгшлтэй юм тухайн үедээ сумандаа л манай баянцэгч бас их удам өгшил сайт байсан шүү дээ. Одоо энэ намхан самтрын самдангохон тэргээл бас дээгн үедээ нөгөө боргоогот адуумтаа баянцэгтээс нэг их олон хайрыг авдаг. Адуун бас өгшил зүгээр тийм бас алхахын бас оролдсон. Одоо энэ 4 өдрөхгүй энэ чинь бүгнөөс энэ доноо зэгмдгоо энтрээс авч исэн юм билий. Тэгээд энэ баянцэгтээ бас улсын том өгшлийн адуунууд очсон дээр чинь тэр алзаа зэрэг нэгдрүүлж 3 харагдсан байдаг. Тэр сүүлд манай дэрж тэр яасан хөрөө азарч улсад тэр алзаа зэрэгнүүд хөрөө азарч центрж байгаа хөрөний ихтэй тэр алзаа зэрэг эцэгтэй хөрөө азарг манад энэ Мордн компани адунд би авчирж исэн. Авч тэр чинь өөрөө нэг харагдчих нэг зургаалсан азарг байсан. Одоо бид 94 онд төрүүлсэн соёолоо алдсан мөр ихтэл тэр центрж байгаа адууны тэр центрж байгаа тэр хөрөн чинь мөнгөн магна өгшөлтэй байхгүй юу? Одоо энэ нөгөө мөнгөтрийн мөнгөн магна гэдэг даваа нар чинь алзаа азарг. Тэр центрж байгаа хөрөн чинь тэр талын өгшлийг нөгөө алзаа азарг чинь болохоор бүгэн мөнгөн болдог. Тэгээд энэ алхахын том өгшлийн адуунуудын удамтай байсан болоод бас 94 онд бид тэр алдсан соёлонгоо тэр адууны гаралтай тэр алдсан соёлыг улсад төрүүлж ирсэн. Би уг нь одоо танаас яг хөтлөөд л асуух гэж байсан чинь сэдв маань хазаагаал авчлаа. Та 1989 онд Сумын Баяр наадмаас 3 төр өгсөн гэдэг. 85 онд би 85 6 оноос би дааж байдаг. Тэр Сумын наадамд хэдийгээр яг Сумын Баяр наадам байсан ч гэсэндээ Баян цогтын наадам гэдэг бол бас тийм одоо амархан одоо хин дуртай 3 төр авчихар хэмжээний одоо баг дав биш гэж би хувьдад өгнж байна л. Тэгээд та сая ярьсан дээрээсээ эхлээд энэ гашаар адуутай 100-ны манлаа азрагныг ингээд цусорсон ийм дээрээсээ ийм хурдтай байсан. Тэр Сумын наадмын 3 төр хүртэжсэн одоо ч юу ямар удам хурцтай ямар насны морьдууд байсан юм бэ? Тэр бас энэ өдрөдөрхгүй адууны адуу орсон. Коллегийн хэрэгэд бас өөрөө суманд төрүүлсэн тийм эйр азрагны төлөвд байсан. Нэг ихтэй. Их нь бас энэ зүүн талаас энэ агтан дотсон адууны эйргүй байсан. Тэр нэг эцгийн 3 адуу дааг шүдлээ хязаалан төрүүлж исэн. Төрүүлжилэнд би чинь дааг шүдлээ 2 нь төрүүлгээд тэрний төрүүлжил нь анх 15 тайл одоо 6 дугаар ангид байхын л хөвгт байх та.
Тэгэхэд дааг төрүүлгэд бас нэг соёл өөрөө 6 дурвуулж ирсэн. Тэгээл аминда урам орж бас морж эхэлжсэн та. Тэр үед одоо хумор уяхта нөгөө хүмүүс яриад идэг чинь томчуулыг дуурайгаал өвчтдөг байсан юм аа гэдэг. Тэгээд одоо өөрийн мэдрэмжээрээ уях юм уу? Эсвэл бас нутгийн тулхтаа байшдаг дагаж үйдэг байсан юм уу? Бас яг өөрийн мэдрэмж гэсэн бол улсууд ер нь ингэж үйдэг юм байна гэж энэ хавар өөрөө бас тэжээчдэг байсан. Манай тань чинь сангаач хоо соёос пойлмолтой. Намар жоохон өвөл жоохон бойлонд орчин хавар жоохон ойсоор тэжээчин тэгээд мөр яад байна. Манай тэнд бас нэг өөрөө 6 нас төрүүлэгдсэн гэж одоо энэ улсын гарцаг Даваатарын өвөө аавынх нь аав өвгөн байсан. Гэхдээ одоо бүр бодвол тийм бас юм өчр мөчр олчих тийм бүр тийм өвгөрж өгшрөөгүүдтэй бас нэг өөрөө марнад ажил хийгээд байхгүй ч гэсэн бас хүн зөвлөгөө өгчхөр дэвж тэр хүнээс их асуудаг гэсэн. Тэгээ нэг төвүүл зүгээр гээд их онцтой үг хэлдэг байсан санагддаг. Тэгээд бас хүний заавар мааврын дагав бас тэгээд өөрийнх нь бас нэг үрэмрэг 2 үрээг үйж бас би аригдуулж ясан самд. Та ч тэгвэл эрт тэжээсэн юм биш. Тэжээл гэдэг юмний чи учрыг олох гэж ууч нэлээд хэдэн жил бодилсан баг. Таавал бүр багадаа тэжээж байсан. Тэр анхал тэгэхэд тэр даах шүтлэн тэжээгээл ойчээс хавар тэжээгээл тэгээд. Тэр сангаач хот нөө давуу тал нь оёос илбэгөөж тарьдаг байсан. Өөрөөсөө учрын noloг ухтаал тэжээдэг байсан да. Арай тэжээсэн адуунд арай ахиу ажил хийдэг байсан. Тэгэл тэр нь ондгол байсан шиг байна. Би харин яг танаас одоо тэр тэгээд нөгөө тэжээл үеийн их өгөө дахлаар нөгөө цөөх уралж байгаа тэр үед бол тий одоо бодвол тэгээд тэрийг нөгөө тэжээлийн хорч гэдэг юм уу бусад хүндрэл гардаг байсан нүгэд асуухсан та өөрөө ярьчлаа. Тэгээд ер нь гардаг байсан. Намар нөгөө бойл молонд Орос адуу чи нөгөө тариа авралтын явцад талбайд будаа их хасгарна тэгээд тэр зүгээр бэлчээрийн адуу модоо ч гэсэн тэр бойлонд их хорддог байсан тэр үед. Тий. Тэгээд өвлөнд гайгүй өцөхгүй орно хаврын жоохон тэжээсэн адуунда их л сайн ажил хийдэг байсан. Та өөрөө ч нөгөө бас өндөрч чинь жаагааг өөрөө ч их дүүнер таавнуулна. Тэгэл байнга ажилтаа байж байгаад сайн дөгдөг байсан санагдаад. Тэр үед одоо ингээ эргээ санахад тань бас урмын үг хэлчихгүй. Энэ хүү нэг морь өвтэйхөө үйчих юм байгаа. Чиний морь ер нь гайгүй сайн давхив шүү. Чич бас ирээдүйдийг гайгүй яач болчих юм байгаа гэж хэлж урам хайрладаг байсан үеч тэр нь нутгийн тийм үеч байсан байна. Байсан. Тэ өнөөс урмын үг сонсоод урамшаал морь уламсаа үйчих гал уламсаа адуутай болчих гал тухайн үедээ яг бас томор сэтгэж чадахгүй л тэр суморондоо гайгүй гэснийг аваад за энэ ингэ даггүй. Тэр тэгж даггүй даа гэж бас тэндээ тооцоо хийгээл тэгэл тэрнтэй ч уралднэнтэй л уралдах юм даа гэж бодоол бас адуу мал цуглуулаад болцоогоор тэгдэг л байсан. Тэр үед ер нь ямар удам одоо баян цогтын ямар удамтай адуунаас авч ирсэн бэ? Ер нь тэгэл тэр үед чинь манай тэр сайжирсан байсан чинь одоо баян цогтоос чинь зэглэл байна. Нэг олоонд самсрынгийн зэглэлийн цус орсон адуунууд тойруулгаад ойрхон байсан болоо товруу адуу модооны цустай адуу байсан. Тойруулгаад ч баян цогттой дэгсэн шүү дээ. Тэрнээс бас мэрсэр цус оруулж ил байсан. Тэгээд би тэр цаана нэг манай залгаа авуулан баян цогтын улсуудын нөхөрлөлийн холбооны авшигэд айлсан. Манай тэр миний хийдэг ажлын ойрхон тэр Сэртэнгийн уртхан. Тэгээд эднийхээс энэ тэр бас тэр центрж байгаа адууны өөрөө азрахтай гээл би бас гүмээ авдаг л байсан. Тэгээд яг сүүлд нь тэгээд наашаа гарч ирж ижил олон юмны тоосонд орж олон хүнтэй танилцж олон газрын адуунаас сэлбэх болсон та. Хэдэн оноос улсын наадмын морь мордуулсан бэ та? 89 онд баха. Нэг сумаас 3 төрөө авдаг жилээ юу? Биш 90 онд юм байна. Энэ нэг нууц тавчаа олдог жилээс эхлээл болсон тэр. Тэгээ 92 үл 93 онд анх улсын наадмаас арь хүртсэн байдаг. 93 онд залуураа харагдуулсан. Нэг удаагүйгээр төрийн наадмыг шиг хүртсэн юм биш үү те? Тийм тэгэл дуртай юутай юм чинь тэрнээсээ салахгүй тэгээд ууггүй үзэхэр чинь тэгэл бас хайр жагналын үртэн л дээ. Тэгээд дараа жил 94 онд соёолын төрүүлэгсэн болсон. Тэгээд 95 онд л би тэгээд энэ наашаа энэ далигч онцгойлж байгаа тон төрөөд энэ баян сум
энэ Баян Жаргалаа хоёрын цааг руу ингэж эрд нутгалсан шүү дээ. Тэгээд тэр цагаас хойш очиж Баян зүгт рүү буцаж нутглаагүй. Тэгээд 2000 оны зуд нарын ханчийн нуруунд мөнгөдөх манай хоёр жил болсон. 2000-аас 2001-ээс 2002 он болох жил ханчийн нуруунд нутгалсан. Тэгээд ер нь буцаж энэ бөөрөлжүүдийн дээр нэг жил болвол тэгээд зүүн тишээр явцсан да. Төмөн зогт тэр нөгөө баяа харах мархны дэргээр нутглал тэгэл энэ хаашаа цагаан авраг гарсан. Тэнд ч одоо олон жил болчихлоо. Тунцгуулж харсны буюу Мон эрдний морийг та хэдэн жил үйсэн юм бэ? Тэр үед ер нь одоо ямар удам хөгжлийн адуунуудыг хаанаас цуглуулж ирсэн юм бэ? Тэр үед тэгэл ер нь цуглуулж эхэлсэн. Азраг бол бас Сүхбаатараас нэлээ авсан. Азраггүй. Тэгээд бас энэ хавьяас нөгөө энэ Сэргэлэнгийн нөгөө Бурган Сумясрынгийн бор гээд Давууга Данзанбага ажны хөрний төлгээд азрагын тойруулгаас бас нэг зэр азраг тэгээд ер нь гайгүй гэсэн азраг одоо манай тэр сүүл төлөн сандгүй буурын улаан тэр өөрөө давхад өнгөрсөн байсан самдангийн өрөө азраг энэ улсад хязгаалалтаа төрүүлээд байсан болдыг харж харгалантай. Тэгээд энэ хязгаалалтаа бас улсад төрүүлсэн энэ зугаарагийн өлзий жаргалны хэрмэргээд тэр үедээ бас гайгүй азрын цуглуулад эхэлсэн. Тэгээд гүүгэл ер нь яг мэрсэр авч эхлэлээс. Тэгээд бас тэр адууны азраас гаралтай тэр үеийн адууны гүүмөнөөс одоо сайн тохиол байна л да. Тийм учраас харин яг тэрийг асуухын тулд танаас суурийг олгож асуугаад байгаа. Яг ямар удмын адуунууд иржсэн юм бэ гэж. Тийм Сүхбаатар талаас ирсэн адуу тэр жаргалантын тэр хар азрагны төлөөс тэр тойруулгын зэр азрагны төлөөс энэ Сүхбаатараас ирсэн бор азрагны төлөөс тэгэл ер нь тавхсан да. Голлоод охин төлүүдээс нь энэ их гарсан баха. Тэгэл сүүлд над би одоо ганцаараа тэгж олон жил өгшил хийгээд сайжруулсан гэх чинь байхгүй. Тэгэл энэ адуун тухайн үед адуунд хүч төрж орж ирж исэн олон улсууд нийлж адууга цог надтай бас үржил эхэлж байсан. Манай Ганбат одоо энэ Америкт мөрөж байгаа Ганбат байсан Максихаас адуу анх цог нь хээр зэрэгаваад энэ өвлийн наадмын тэр төрүүлгээд энэ ахалж ирсэн та нэхэр зэрэг тэр үед бас анх гүм аваад над тэр эхэлж ирсэн. Тэгээд сүүлд Ганбат тэгээд энэ бэлэг дэмбэрл сүүлд энэ галаа тэгэл энэ тамирын адууч байсан. Тэгэл үеийн бас нөгөө хүчтөрж мөнгө зарж адуунд орж ирж байсан улсуудын адуу орж гараал бас их холилдсон л доо. Тэгээд ер нь бас гайгүй адууны үндэс тавигдсан байх л гэж боддог. Мон эрдний морийг та хэдэн жил үйсэн бэ? 95 онд очивол тэгэл 2000 бараг 7 он болтол байсан баха. Тэр хооронд ер нь одоо таны ингээд нөгөө айраг төрөний амжилтыг тооцоход айгүй бэрхшээлтэй байдаг. Хүний өөр маш олон морь үйжид. Ялангуяа тэр нэг одоо бүр амжилтын оргил дээд үйсэн 7, 8, 9 онуудын ингээд цуваг зарим ч одоо гүйцэд хөгддөг юм уу? Нэг жилч хичнээн ч айраг төрөө авдаг байсан юм дээ. Ер нь та өөрөө баримжаалдаг одоо энэ морь үйсэн цагаас хойш. Яг тэр үед яг тухайн үедээ бол нэг энэ жил нэг тэдээ адуу оруулсан гэдээ ярьдаг лээс. Тэгээ намайг анх тэр яг морь үйжих чинь ингэж нөгөө байр эзлүүлж нөгөө ОЕЧ-ийн шилдэг байшин хэд мэд гэдэггүй байсан. Сүүлд л нөгөө тэр миний ногоороо мөр нэг хязаалан Ганбатын нэг хязаалан төрүүлээд Ганбатын нэг миний ногоороо харигдаад тэр хязаалаа хийж. Тэр үеэс л нэг тэр улсад 5 хариг авсан байсан бага тэр жил. Тэр үеэс л нөгөө шилдэг мэлдэг болоод яасан шүү дээ. Тэгээ тэрнээс өмнөх нэг олон хариг марг авах тийм юу болж байгаагүй. Би ч миний улсад хамгийн олон харигдуулсан хязаалан байдаг юм аа. Хүний өөрийнх нийлээд 2-2-оор их орсон байдаг. Тэгээд тэр чинь миний харигдуулсан хязаалал 13 байдаг улсад харигдуулсан. Цуусын наадамд уу? Тий. Бүсэд энэ төр бол зөндөө нийлээд. Хязаалан насны морьд үеэс ойлгоо онцлог юу аах вэ? Яагаад хязаалан адууг илүү сайн уяад байна вэ?
Морин хязаалан байдаг юм уу? Азарган хязаалан байдаг юм уу? Азарганч байсан. Ер нь азарган голдуу байсан баг. Тэр үе чинь бид нар нөгөө сатал. Яг хөө тэгээд тухайн үедээ бас сайд байсан баг. Тэгээд бас нэг арай одоо энэ дээрэл чинь энэ гарамжууга 95 он дээрэл энэ гарамжууга ономоллаан тэгтээ нийлээл бид нар налахын голдмор яал. Тэгэл тухайн нэг сомонд бас нэг арай тийм нэг тэр хэмжээндээ байсан бол энэ дээрээ арай мэрэгжилдээ ишлүүлэх болоод бас нэг мөрнөвөний багцаанд сайжраад бяр мөрийн гүцээгээд бас тэгээд тухайн үеийн тэр өрөөнүүд бас насан гайгүй яадаг цагаан тараад миний бас арай дээрдэх цагаан тараал тэгжсэн болов. Тэр нас нь арай бас илүү байсан болов гэж бод. Та сая одоо хоёулаа сайхан нөгөө таны ярианд хөтлөгдөд асуултуудаа мартаал яваад байна. 95 оноос фунцогулж иргэсний мөрөг үйсэн тийм ээ. Монгол бочлон битэр анх үйж эхэлсэн. Гарамжуугаар анх таадаг одоо ононгоо таад бөөнөр ирж хаянд буужсэн. Одоо энэ алахын голд энэ админ толгойн өдөр бууж 95 оны 100 мөр яа. Тэгээд тэр 100 энэ нэг өндөргийн наадам болоод машинаар анх мөр ачаад л энэ өөр ангаан зүйл рүү явж ирсэн. Тэгээ та сая нөгөө энд ирж арай бас нөгөө нүд донгойн гэдэг юм арай өөр болсон гэж ярьж байна. Бид нар бол Төв аймгийнхан одоо зүүн зүгийнхэн Төвөн аймгийнхан Баруун аймгийнхан гэл ингээл хуугаал уяаны арга барилын тухайд ч гэдэг юм уу бүсчилдэг л дээ. Сум дотор одоо шил танаа сумынхан арай өөр ийшээ ирэхээр энэ налаахын голынхын сэргэлэнгийнхаа арай өөр үдийн байлээ гэсэн тийм уяаны зүрх байдаг юм уу? Үгүй Төв болохоо ерөнхийдөө адилхан. Гэхдээ ийшээ зүүн тишээ гарч ирээд энд арай илүү нэг одоо голдуу дандаа улсад уралддаг болцсон тийм улсууд төр шууд ирээд чинь манайхан энэ талаас анх намайг хөөхтэй гол эндээс мөр яд залуу байгаад эндээс ирэх чинь бид нар чинь ер нь сунгасаар угаал газраа ахиулсаар угаал 7-ны сунганд хамгийн сүүлд хол сунгуугаа гээд ирдэг байсан. Энд ирээд тэгээд бас ер нь мөрөө эхлээд эвлүүлсэн байна. Ер нь эхлээд ер нь хөнгөж нэмгэлцсэн байж байгаад л энд 3-4-ний нөгөө дунд сунгаан дээр хол тохилоо хийчихэд 7-ны сунгаг татаж хийдэг байхгүй юу? Энэ талаас энэ яг энэ хот аймаг тойрсон үеч тэгж нөгөө 7-ны сунганы богино хийгээд ирдэг гэсэн. Манай энэ баруун талаас чинь дандаа нөгөө холтгосоор угаад ирдэг гэсэн байхгүй юу? Тэгээд энд бас энэ чинь энэ олон үеичдийн доосон дороод мэрэгжилтэд ажилласан тэр үед чинь гарамжууга даваа хугаан тэр ид байсан. Сүүлд нь манай ономолдож төрүүлж хангараад ирсэн. Тэгээд бид нар чинь тэр өөрөө нэг адуун 7 жил явцсан дуртай гадартай авиастай үуч бас олон хүнд бас одоо үлгэр дуурайл бас юу үзүүлсэнтэй бас өөрөө нөгөө юмыг бас эргээ басгаа ингэсэн тэгсэн гэж үзнэ. Бас өөрийнхөө юугаар бас нөгөө нэг уяаны бас арга барил шинжилж энэ хангар документ моклэж хийж эхэлсэн л дээ. Тэгээ энд чинь бид нар бас нэг яг эндээ бас нэг тэгж ихтэй болоод сүүлд нь би чинь бас энэ Төв болохоо уяаны соёлыг нь зүүн талд энэ дорнод энэ зүүн талдаа өтөлгөрүүлсэн шүү дээ. Тэр зүгийнхэн ч бас өөр л байсан баг. Таныг шууд орнотойгон бол бас уяаны арга барилын тухайд арай өөр байсан уу? Өөр байсан баг. Бас л нэг тэгж яг тэр хавьда уралддаг наашаа ирдэг хүн цөөхөн байсан баг. Сүхбаатарын бол ирдэг байсан. Дорнотойгон нэг наашаа явж яадаг. Тэгэл тэндээ байсан. Тэгэл би энд бас энд сайжруулсан бас тэр уяаныхаа арга барилаар тэнд эхлээл эдгээр бид нартэй одоо зоргоосон дотрын төрөмөр үз сунгаал тэгээд ер нь бас уяаных нь арга барил дэвшлээл адуун сайжраад үржил хийгээд бас тэнд бас энэ Төв болохоо уяаны юу утсан баха арга барил утсан баха. Улсын наадамд хамгийн олон харагдуулсан хязгаалал өрөө байд юм а гэж. Хязгаалал одоо ер нь бусад насны одоноос ямар онцлогтой вэ? Гэхдээ яг бас яг засаатаа масаатай байх үйл бас нэг азархсан алдан гэж зарим нь арай азархсан янз янзлтаа тэгээд бас нэг арай тийм засаатай хязгаал өөрөөр шимт бол их насны мөр соёолын мөр зэрэг бодвол яг даах шүтлэнгөө бол арай ажил даахаар босод дээшээ дэвшсэн бүдүү оддог бол арай бас ариг гамтай байхаар тийм нэг дунд зэргийн уяа шаардлагатай юм уу та. Тиймэрхүү онцлог нь тэр л баг. Тэгээ бас засаатай тамир өмрөөс болоод залаад учраас бороотой гантай жилэн тэр бороо мороотой жилэн тэр бол бас жоохон давчих гээд магадлалтай байж магадгүй.
Та ер нь тэгээ хязгаалал өрийг нэг жил хэд давхарлаж уралдуулдаг байсан бэ? Нэг 2 уралдуулчихдаг л байсан. 2 бол ер нь одоо дунд. Тий 2 уралдуулчихдаг. Түүнээс олон давхарлаж уралдуулж байгаагүй юу? Яг 3 уралдажсэн тохиолдол байгаа. Тэгээ сүүлд нь бид нэр ер нь нөгөө наадам олон болоод 3 давхарлаад ирэхээр бас зарим адууны хуулгаар бас заримд нь хүрээд хуулгарын модгаад л ер нь бас хоорондоо тэг тохирж исэн. Нэг адуугаар нэг жил 3 уралдахаа болио, 2-оос илүү болио өнтергөл хоорондоо бас нэг тийм тохироо хийж лээсэн. Ер нь тэгээд олон уралдах бас хэцүү л дээ. Ялангуяа сайн адуунд бол бас тийм хуулгаараа тийм багт нь хамаг чүмгийн бартал тэгэл хулгаар бол турууд нь бас сөрөг тал ихтэй. За одоо жишээл давхад тод манлаа бол өөрийн адууны онцлог байдаг уу, өөрийн хувь хүнийх нь үзэл байдаг уу? Ер нь бол одоо сайн удамтай гарцаагүй уралхаад бол багт нь их талхих хэрэггүй маа. Ер нь бол нэг хязгаалангаас эхлээд уралдуулах нь тохиромжтой юм гэсэн зүйл ярь. Зарим хүмүүс болохоор ер нь бол дагнаас нь сургаад л одоо тэр дааганд нь давт шүтлэнд нь шүтгээл тэгдгийн. Тэгэхээр багаас нь үжихэн зүг гэл ингэж ярьдаг. Таны хувьд ер нь юуг санагддаг вэ? Гоо яг уул нь тэгээд тийм өгч байдаг. Багаас нь уяхгүй л одоогийн нөхцөлд энэ уяач олон матууны үржил их болцсон. Дааг шүтлэндээ багаас нь уяаг бол ингээ хоцрогчд нэг хоцорчвол ингээ бас гүйцэж ирэхэд хэцүү. Одоо тэгэл дааг шүтлэндээ уягдаг бол нөгөө дааг шүтлэнгээс уралдцаа дундаа бэлтгэлэн дутаал тэгэл нэг бас чирэгдээд бас тэрлүүгээр хандлагатай арай олон уралдаагүй ч гэсэн дааг шүтлэнд зам үзүүлээд ганц нэг багсаг нааданд уралж исэн л дээр юм шиг байгаа. Манайд л тийм дааг шүтл уралдах болохоос би ч бас нөгөө Макси автомат угаал гадаг шаан Америк тэндээ бол бас мөрний үеэс судалж лээсэн. Гамт маттайгаа зүг яваал. Гадаад бол даагны уралдаан гэж байдгүй. Шүтлэнд их цөөхөн уралдаг нөгөө бэби гээл ингээд аарлал шүтлэнд нэг цөөхөн уралдаан болдог. Хязгаалангаас л уралж эхэлдэг. Гол уралдаанууд нь хязгаалангаас л болдог. Тэгээ даваагаа ер нь тэгдэг байх шүү бүдүүрүүлэл бас нөгөө бүдүү адуунуудаас авч яадаг шүү дээ. Ер нь ажиглахад олон жилийн дунджаар хязгааландаа сайн тохисон магадгүй дааг шүтлэндээ цөөн уралцсан адуунаас ахаад илүү амжилт үзүүлэх тийм одоо жишээнүүд хэр олон байдаг юм болоо. Тань тэгээ санаанд орж байгаа дуу байна уу? Яг ер нь олон уралдаагүй тэгээд уралдсан ч байсан тэгээд олон давтж уралдаа заавал хөл гард нь хөндөр өгч тавих нь хэрэггүй л байх л та. Ганц нэг зам үзүүлээд ч сөнгөд байгааг бол нэг ганц нэг зам үзүүлээд орхидог ч юм уу. Тэгэл энэ сүйтэй дааганд бол яг хөө ганц хоёр уралдаад хөл гартаа хөндөргөө бол ер нь тэгэл нэг сүйтэй дааг нарийн дээр юм одоо. Тэгээд бас ер нь ачаал их аваад ах шиг л үүдгийг. Энэ одоо энэ олон төрүүлсэн ажнаа шарах чинь үйл мөл ерөөс уралддаг байсан шүү дээ. Уяхгүй байж байгаа л Эрдэнэ жилийн зуны уяал хийдэг байсан. Ер нь тэгээд даагандаач уралдах нь уралдсан. Өвлийн уяа маяг нэхэд өвөл их олон уралдахын энэ хөлдөө газар энэ төр бас асаргүй байж магадгүй. Тэгээд өвөл энэ байнгын бэлтгэлдээд явж байгаа. Тэгээд олон уралдахын аяыг бас тааж бүдүүрч чадахгүй л байна л да. Бас яг даагандаа олон уралдаад ингээд байнгын олон уралдаад явцаад ч бүдүүрж уралдаж чадахгүй шүү дээ бас. Чөнгөө борчдаг гэлдэх юм байлээ. За нэг талаараа тийм байж болно. Үндсэн тамираа байраад нөгөө талаараа хөл гаранд дийлхээ болч тий голонд. Багт нь одоо бэхжээгөө хот нь их олон давтчихаар. Энэ толингоцтой адуу ч бас ачаал даахтаа муу бас өндөр ачаал авч чадахгүй бас эмзэглэх асуудал байна бас. Таны бормор ган Монгол Улсын тод манлайш ган үеийн бормор гэдэг 21 дугаар 100 гарсаар одоо онцгойгоо дамжилт үзүүлээд байгаа морь тийм ээ. Тэгэхээр энийг бол хурдмар сэнэрч бүгдээрээ мэдчих. Монгол төрийн наадам 4 жил 4 жил дараалж архицсан. Завсаргүй архицсан. Тэгэхээр бас яг энэ 21 дугаар 100 гарсаар морь уралдаа ингэж их төвччихсэн нэг адуугаар тогтмол амжилттай уралдах боломж улам бүр цөөрж байгаа энэ цаг үед бол үнэхээр дахин давтагдаад бэрхтээ онцгойлж ярахаас аргагүй ийм сайхан гайхамшиг үзүүлсэн. Үлэг тэгэхээр борморныхаа талаар манай үзэгчдэд бас дэлгэрэнгүй сайхан ярьж байгаа ш. Тэгээ ер нь хурдан адууны тухай ярих юм бол эхлээд удам хөгшийн зөв сайхан дэлгэр ярих хэрэгтэй юм байна гэж ойлгодгийг. 2009 оны наадам болсон байгаа. Дорнод бүсийн наадам боллоо. Тэгэхэд энэ бормор ийм дэлтэй бормор 7-д орж исэн. Тэгээд би зүгээр хараад өнгөрсөн тэр үед тэгээд дараа нь намар тэр хөлөн бүрт явж исэн нөгөө хоёр бормортой айл
хоёр бормор нөгөө манай улан бүрийн чинь нөгөө Чингэлэг дэрнээс авчдаг. Гэрт нь хүн байхгүй Чингэлэг дэрнээс аваатай бормор тэгээд борморыг үзчихэд явсан. Тэгээд борморыг үзчихэд яваад одоо манай дарамт дэдгийн завхны гаралтай залуулдаа дорж өгöd тэр нэг мөр аавна гэдээсэн. Тэгээд мөр аавна гэдэг нь чи тэр борморыг авчвал би харсан юм аа. Тийм бормор энд бүсэд долоод орж исэн тэнд тэрнээс уят нь би гарсан зүгээр их насны мөрийн болоог мөрмөрөөс чи тэрийг очиод авчихгүй гэсэн. Тэгээд авахар очсон. Тэгээд авахар очиод тэгээд би авахар болчлоо. Таахгүй да би өөрөө нэг сайн нэг халиу азар авцсан алах голоос. Тэгээд одоо би тэр олон юм юу яагаад явах алар таахгүй. Тэгээд би очиод авцсан. Өөрөө аваад тэгээд тэр өглөө 10 хонд дүнжин гарав төрүүлээд тэгээд ер нь тэр зунаа улсад харагдаад тэгээд дараалал нь дөрөв харагдсан. Тэгээд сүүлд нь 2009 онд уучлаарай яригтанд хиттэй мөр байсан юм бэ? тэр 2009 онд 8-тай мөр байсан. 10 онд 9-тэй болохгүй юу. Тэгээд тэр хамгийн 4 дахь удаага харагддаг жилээ илүү тэрний 4 жил илүү энэ тоглохын талд очиж нэг амаа үзүүлсэн. 12 он байна. Тий, тэгэхээр нэг бүсэд улс бүсэд нэг төрүүлж 5 харагдсан л мөр юм уу тий. Тийм л юм байна. Түүнээс өмнө танд ирэхээс өмнө ер нь ямар амжилт үзүүлж зүүн бүс 6-аас. Зүүн бүс 7-д орсон. 7-аас. Тий, Сомонда соёолын мөр төрүүлсэн байсан. Энэ цагаан аваад очиж Сомонда төрүүл харагдаг байсан юм. Давхар энэ дээр цагаан аваад харагдсан байсан. Би ч бас давхар ууж үзсэн юм а. Тэгээд яг 80 дангийн болохгүй болоос давхар уяндаа бас болохгүй байсан юм а. Тэгээ нэг тийм бас нэг энэ тамиртай талдаа дан уян дээрэл зүгээр юм уу гэмээр л санагддаг байсан. Тэгээ нэг хоёр уралдчаа сүулдэ тэр ирэн байрны л тавьдаг байсан. Зарим улсууд золлуулж марж утчаад тарган байндаа л гэдэг байсан. Тэгээ тэр юун дээрэл дээр байх шиг байдаг байсан. Нэмгэрж жаад нөгөө сөрж таргалаад одоо тийм тарган тий сөргөж чадахгүй байсан. Нөгөө тэжээл мэжээл өгөөд одоо давхар манайх 100 ч тэжээдэг штэ манай ойжд бол одоо. Тэгээд 100 тэжээгээд тэжээл иддэг бол сөрн тэжээл идж мэддэг мөртлөө тийм тангтуухан тийм жоохон тийм замтай тэгээд тэр идэж байхдаа одоо уяамаа идэхөө тэрхээр барьж аргадж идүүлнэ тэжээл огт идэхэ болчихдээ уян дундаа тэр. Тэгээд нөгөө тэрэндээ сөрж чаддгүй бас нөгөө ажиллаараа яагаад очиад буцаас өрөх гэхээр нөгөө давхар уян дээр орохтой тэжээл идэхгүй аргадаад ч идэхэ болчихдээ. Нөгөө шанах тэжээлж идэхэ болчихно. Тэгэхээр чи бас нөгөө нэмэгдэл мэдхгүй болохоор бас тийм яах магадлал багтаа болж. Сурж уралдах магадлал багтаа болж. Морь уях төрийн хэрэгт оролцдог 120 мянган уяачд байдаг гэсэн ерөнхий судалгаа бий. Тэгвэл морин уралдааныг шимтэн үздэг үзэгчдийн тог хэмжих боломжтой болов. Мэдээж энэ бол боломжгүй. Гэхдээ сүүлийн жилүүдэд морин уралдааныг шимтэн үздэг Монголын шанц хурдан хөлгүүдийн гайхамшигт амжилтаар бахархдаг үзэгчдийн тоо бол эрс нэмэгдэж байгаа. Тэгээд тэдний төлөөлөл болгон нэгэн бяцхан үзэгчтэй үзэгч та бүхнийг уулзуулах гэж байна. За сайн байна уу? Өөрийгөө танилцуулахгүй юу? Инхмэндийн Дэмбэрлэн боо. За Дэмбэрлэн боо хэдэн настай байлаа? 7. Би бол чамайг Монголын гайхамшигтай хурдан мордуудыг Монголын цууд хурдан хөлгүүдийн талаар хамгийн сайн мэддэг одоо үзэгчдийн нэг гэж дүгнж байгаа. Хизэнээс энэ талаар эхлээд чэжилж мордуудыг судалдаг болсон байв. 6 настайгаас. 6 настайгаас юу? Түүнээс өмнө яадаг байлаа? Бүхэн өдөр сонирхдаг байсан. Бүхчүүдийн талаар эхлээд судалж бүхчүүдийн амжилтыг цэжилдэг байсан байх тийм ээ. Тэгээд хизэнээс яагаад морь судлахсан юм бэ? Манай өвөө морь уйдаг болохоор тэгэл би морь сонирхдаг болсон. Өвөө нь хэн бэлээ? Ган хуйг. Монгол улсын тод манлайш ган хуйг тийм ээ? Тийм. Месрэнгийн ган хуйг. Би Дэмбэрлэн боо чамайг одоо Монголын цууд хурдан хөлгүүдийг амжилтыг цээжээр мэддэг гэж сонссон. Тэгээд тэр талаар л авлахаар ирсэн байгаа. Би тэгвэл одоо чамд шууд асууж болох уу? Болно. За. Ер нь бол хөдрөөр чи хөдөрд Дэмбэрлэн боогийн хувьд бол энэ хурдан мордуудын амжилтыг судлахтаа бол энэ буян тод хиймэр компаниас гаргасан мордын зурагтай хөдрүүдийг ашиглаж чэжилдэг байгаа. Энд их нэгний эхлээд бол 3 настайгаас эхлээд бүхчүүдийн зөвхөн зураг харж агаад
ээж аваараа энэ хинбэ гэж байгаа чийжсэн байдаг. Дараа нь бол өөрөө сургуульд ороод эднийг өөрөө уншиж чийжсэн баг тийм ээ. Сургуульд орсоогоос хойш бол. За тэгэд миний гарт байгаа энэ олон хүзрүүдийг энэ зөвхөн за азраг би өөрөө нөгөө нэвтрүүлгийн цагт баригдаа зөвхөн азрагааг сонгосон байгаа. Азрагааг л ингээд хаанаас нь ч асуусан мэддэг. Их морийг мөн ялгаагүй. Тэгээ одоо бүгдээ хамтдаа дуршиж үзье ямар нэг бэлтгэлгүйгээр. За цэцгийн ноён дээр ямар азраг байдаг вэ? Морин толгор тойруулгын тогроо алтар азраг. За тогроо алтар азраг маань ямар амжилт? Бусад 3 төрөлжнийг аригдсан. За мөн таасан. За дөрвөлжиний 9. Даатгал хэр. За даатгал хэр маань ямар амжилттай лээ? Бусад 2 төрөлж нэг ам үзүүлж бусад нэг төрөлж их хурдад бусад нэг төрөлж нэг аригдаж аригдсан. Ам үзүүлсэн тийм ээ. За тэгвэл одоо жилийн 6. Гисрваны их өрн. За ямар амжилттай лээ? Бусад 2 төрөлж нэг аригдсан. Төрөний үзрэг үзүүлэх юм гарцсан. За тэгвэл бас ийм байдлаар хэлж болдог. Бас нэг өөр нэг л үзүүлж ил та дурш. Энэ ямар азраг вэ? Үлжиг бол за зүг байна. Үлжиг бол ямар амжилттай лээ? бусад нэг төрөлж 2 ам үзэж 2 аригдсан. За энэ Баянбатын наран онгор. за Баянбатын наран онгор маань ямар амжилт үзүүлсэн бэлээ? Бусад 2 төрөлж нэг ам үзэж бусад нэг төрөлж нэг аригдсан. За би тэгэхээр нэг зүйлийг асуумаар байна л да. Одоо нөгөө нэвтрүүлгийн цаг маань хүрэхгүй учраас чиний мэдж байгаагаар Монголын хамгийн мундаг амжилттай азраг ямар азрагнууд вэ? Хойло 5-ыг нэрлэдэг үү? Амгалан төрийн ажнаа шарга. За ажнаа шарга азраг маань ямар амжилт үзүүллээ? Улсад 6 төрөлж 2 аригдаж их хурдад нэг төрөлж нэг ам бусад 5 төрөлж нэг аригдсан. За түүний дараа Шийдрийн засаг төрийн зандан ширээ. Улсад 4 төрөлж 3 ам үзүүлсэн. Даван нэрингийн мөнгө төрийн манган магны хүрээ алзаа зараа улсад 4 төрөлж 2 аригдсан. түүний дараа Санжаа бүрэнгийн цавдар азраг улсад 3 төрөлж 1 ам 3 аригдсан. Даван нэрингийн ажны хөлөг хүрээ улсад 3 төрөлж 1 аригдсан. 4 төрөлж 1 аригдсан. танаа өвөө Монгол улсын тод манлаа байж. Өвгийнх нь одоо үжсэн мордуудаас амжилттай сайн өндөр амжилт үзүүлсэн мордуудыг бас мэдэх бах тийм ээ. Мэднэ. Ямар мор гэдэг үлээ? Бүжин бор ногоо морин байдаг. Мөн бор морин одоо ер нь ямар амжилт үзүүлсэн бэ өвгөө тань дор? Улсад 4 аригд улсад 2011, 2014 онд аригдаж бусад 2011 онд төрүүлж нэг аригдсан. Бусад. Чи өөрөө морьтой юу? Чамд хүмүүс морь бэлгэлж байна уу? Үгүй 2 өвөө мал нэг 2-ыг тэгээд хүн бэлгэлээгүй дээ. Чи эдэн морьтой? 15 морьтой. Чи чинь зүүндээ хадууд юм шүү. 15 гэдэг чинь нэг азрах шүү дээ. Азрах хадуутай хүн сууж байгаа юм байна шүү дээ. Морьдуудаа нэр өгсөн үү? Өгсөн. Ямар нэртэй вэ? Туулаар, түнтгэр алтар, мөнгөн цавдар, уурхай цавдар, унган зэрт, их буурал. Чи өөрөө нэр өгчдөг юм уу? Юуг нь харж чад нэр өгөх үү? Зүсийн хараад. За тэгээд бидний урилгыг хүлээж авч ярилцсанд баярлалаа. Сурлагын өндөр амжилт хүсье. Сайн уяач болоорой. За. Үндэсний өв соёлыг дээдлэгч дэдиш. Удам хөгжлийн давхар удаа лавлж ирсэн үү? Энэ удам хөгжил нь би сүүлд эцэг азрагыг авсан, өгшийн азраг авчраад би бас төл авсан. Энэ эцэг хол азраг нь энэ скватерын төмөн зөгтөйг уулын хаанах гаралтай энэ 70 гэдэг үний адууны хол азраг над дээр байж байгаа сүүлд нь өгрөөд өгсөн. Би 19 20 хүртэл азраг авсан эцгийг. Тэр их таламж скватер бас
болдгийг тэр Хөлбөмбөрийн Мөнх бат гэж залгуус би авсан. Тэр мөнгөтэй аав нь Лувсан гэдэг хүн. Тийм бас энэ тентгийн бас урдаа хадгалал төмөрсөө авдаг хүн байсан юм бэл. Тэр хүний л хийсэн үржлийн хатуудаа тэр өмнө одоо шар гэдэг энэ Хөлбөмбөрт байгаа. Тэр хүн тийм Сүхбаатараас аваад Сүхбаатараас азар авцраад бас тэр хүний хийж исэн. Ингэж л их нь асгад масх талтай болоо явчихдаг лөө. Тэгдэг. Тэг эцэг нь бол хол азар бас өөрөө олон харагдсан. Тийм үйл мөтэй хол азар надад байсан. Дор мөрний юу таны нүдэнд тэгж их онцгой туссан юм бэ? Та зүүмс дээр анхаарсан юм уу? Зүүмсийн уралдаан дээр анх уралдаа. Тийм зүүмсийн уралдаан дээр зүгээр хараад өнгөрсөн. Тэгээ сүүлд тэр нөгөө гэрийнхээ үдэнд уяатай байхад нь очиж сайн харсан. Яг нэг бас гоёмсог чамин тийм өндөр сэрвээтэй сайхан монгор оншортой бас их насны маринд байдаг бас тийм хөл шөрмөс сайтай. Ер нь хөл сайтай мөр байсан шүү. Нөлөө өргөж үзээгүй шахав. Тийм. Үгж чад тустай. Тэгээд тухайд ч одоо сумын наадамд нэг төрүүлсэн морил юм биш үү? Бүсэд одоо айраг тараа багтаагүй. Гэмээр тухайн цагт 2009 оны үед юу ямар ханштай байсан юм бэ? Гэхдээ яг тэгэл авъя гэсэн ингээл хүн дурлаад манай дэшээ чинь нөгөө бас энэ цагаагийн бүрээдүүд тэр Хөлбөмбөрийн баргууд нь чинь тийм ягаан саарл тийм одоо сэтрэлдэг байсан. Тэгээд жоохон эзэн жоохон хөх дургуул байсан л давуулын сэтрэлтэй мөр зэрэг тухайн үед ямар ч анштай байсан юм дээ. Одоо яг тийм тогтоосон юм байгаагүй л дээ. Зүгээр өөрөө дурлал тэгэл эзэнтэй нэрэл нэг 15 сая гаргаал авч ирсэн та. Та өөрөө юу? Тий. Нөгөө залуу юу н авах тухай ярилцсан юм байна. Ярилцсан тий. Ярилцсан. Магадгүй бас таныг ирэхлээр арай өөр болсон юм болоо. Гэхдээ ер нь ярилцаад ерөнхийдөө үнийн бас ярьж ирсэн л дээ. Тий. Дүнжин 10 онд дүнжин гарав төрүүлээд 100 улсын наадамд аригдсан. Тий. Тэр жил бол үйл сайхан тэжээлд ороод 100 тухар байгаа. Тий, алсаасаа бол яг үүлмүүл уян дорог багт багхан тэжээл идчихэлэн. Тэгээд 100 муу яг уян дороод тэрхээр тэр тэжээлмжил ер нь идэхгүй шүү. Тэгэл үндсэн юмар авралтчаад тэгээд буцаа сөргөөгөө давхарлах гэхээр яаж чадахгүй л дээ. Сөрж чадахгүй тий. Тэгээ өөрөө бас нөгөө бярд тамиртай дугандалтаа тавьдаг марч. Тэгэл идэг байсан. 10 оноос хойш дүнжин гаравт юу уралдчихсэн юм. Уралдсан дүнжин гаравт уралдаад 10 дотор нэг давхсан, 12-т нэг давхсан. Бас тэгэл ийсэн. Тийм бас яг ончин дээр нь тавьж чадаагүй болох. Яг тийм гараа муутай хөөж уралдаг мөр юм хөр басгүй. Яг ончин олоо тавьвал бас дээр энэ гараад ирдэг байсан. Тэгэл жоохон нөгөө уяа маянасаа болоод жоохон дор гараад энэ төр явал хөөж уралдана. Ер нь тийм сууж чадахгүй тийм тохиолтой. Ер нь ташуур даагаад оруулахад энэ төр халирдаггүй бас тийм зүрхтэй мөр байсан юм аа. 4 жил дараалаад улсад аригдсан. Ер нь хамгийн сайн уяаг нь их зүү болсон. Тэр жил их сайхан байсан. Уяа нь онцгой байсан юм гэдэг үучд ярьж идэг юм л да. Тийм нэг жил нэг хурдан байсан юм аа. Тэр хурдан жилээ дээрч гарч ирээд яг нэг орохдоо нэг 5 морийг гүйцээд 4 дэх түрүүчийн морч ойрхон байсан. Нэг сүлжид дайраад нэг бүр нэг улаан дайраад л орж явахдаа тэр үед баг нэг түрүүчээр өмтэй байсан магадгүй. Чи нэг ямар мөр түрүүлсэн нэг хээр мөр төрүүлдөө хиний хэрэг. Өнөрөнгийн хэрэг. Өнөрөнгийн хэрэг. Тийм өнөрөнгийн хэрэг юм уу? Нөгөө дүүгүүрээ яадаг жил юм уу? Нэг хээрмөр төрүүлээ тех ойрхон түрүү мөрөнд ойрхон байсан. Тэгэхэд нэг дөрөвт багта тэр жил төрүүлж магадгүй байсан баг. Энэ арайж байгаа хожуу дайраад хожуу гарч ирээд тэгээд ирчгээд ер нь тэгээд нэг бас нэг давхлан ханаагүй нэг улсны шамшаанд орчоод хөлсөө госуулахгүй агсан уухай замтай биш л дээ. Тэгэхээр нөгөө яг биеийг алдсан нэг сайхан азар дараад хүн төр дайрайлдаг байсан шүү дээ. Тэр тэгээд уяа жоохон дутууж гэдэг юм. Ахаа давхар бурлдыг гэсэн юу биш үү? Ахаа давхарлаж уралдуулахаар цаана юм байна дэ гэж бодож болох. Тэг яг тэгж бодож болно л доо. Гэхдээ яг давхарлаад тэгээд уралдахаар чинь бас хоногтой ажил хийх шаардлагатай шүү дээ. Дахиад нэг 20 хоногийн дараа ч юм уу тэгэл ажил хийх явц тэгээд бас өөр болно л доо. 12 он чинь тэгтээ давхарлаа тамирын урдад аригдуулсан шүү дээ. Тий. Гэсэн баг. Тамирын урд ч амаа үзүүлсэн. Төрийн зарлагтай наадмаас 1 4 5 ариг орморт. Тий.
13 онд хамгийн сүүлд архицсан юм л да. 10, 11, 12, 13 Тийм бас 4 жил дараалал нь л орсон юм. 14 онд ер нь яасан юм бэ? 14 онд уягдаад бас 10 дээр орчлоо. Тэгээ сүүлийн жил яг би нэг сүүлийн жил нь яатсан юм аа. Энэ бас нөгөө уул нөгөө давхарлаж яахгүй гэж болж энэ сургууны наадам хийгээд нэг оройтулж хийгээд 5 сарын 14-нд хэлөө. Тэнд хол төрүүлсийн тохиол нь орчоод. Тэгээд очсон мөр энэ тэр жил улстай харигдсан. Тэр энд ирээд тэгээд 10 дээр орчлоо 16 доллар орлоо. Тэгээд бас тэрийг бас жоохон нөгөө бас жоохон тордож бас нэг аргадж жагаад энэ юунд очиод дорд бүс болоод би бас 2 морд тавьсан онгор халдсан мөр хоёлаа 8-9-ээр холбоотой орж ирсэн. Арай л тэр жил нэг тийм олж жоохон болцсон харагч чадаагүй тэр 14 онд. Тэгэл ер нь яасан та. Дахиж алгатаа яагаагүй дээ. Та эцэг азаргыг авсан гэсэн шүү. Төлөө тэрний төлөөд ер нь яаж тавьсан бэ? Ямаргүй хураалгасан юм бэ та? Би 50-таг өмнөд л хураалгасан. Энэ зоргоод гүү тавиулсан. Энэ одоо энэ манай цагаан уугийн зоргоод хэд гурван төлөвсөн. Надад хэд гурван гүү би тэгээд бас уйж байгаа азарг тавьчихсан азарг би. Азарг болгоцсон 2 ч азарг би. Саяын докчснаас тэнд нэг хол морны хурдан байж байгаа төлөн жоохон моцсон. Энэ саяын тэрний төл азаргны төлөн хол морын нөгөө даншиг наадамгүй болдго шүү дээ. Тэнд нэг хол мор амаа үзүүлж илээ. Тэр бас манаагаас нэг манай унаг нэг 2 мор 4 амаа үзэнд орсон шүү дээ. Саяын даншиг наадмаар. Тэгээ нэгэнд ч яг Стамбулын төлийн төл төрөөсөө халдсан мөр нэг говь руу явсан. Тэр хол мор тэр хол азаргны төл. Тэр боргууны дүүн бас нэг боргуу байгаа. Тэрийг бас нэг азарганд тавиад гарсан төл нь энэ жил улсад хязгаарлалт 7-д орсон. Ер нь бас докултай л байх гэдэг. Тэр нэг дуурайсан тийм нэг цоцолтгүй тийм бор азарг юм уу? Тэр хол азарг. Хол азарг. Тэр бор морн тэр их нь боргуу байхгүй юу? Та Сүхбаатар асгат гаралтай гэдсэн л. Тий, тэр боргууны Хороодын улаан орд юм болов? Тэр боргуунаас тэр бор тэр дүүн боргуун бас бор их нь бор азарг нь хол байхгүй. Тэр хол азарг нь бол их бас сум өмд олон хариг төрүүлсэн байлээ. Азарг бас 19 мөс хүртсэн тийм азарг би авч 21 хүртсэн баг шүү тэгээд. За их насны мөр ирсэн дээрээ нэг мөс ярьчих. Тэгэхээр Монголын шигшмэл морьд их хурд уралдааны төрөө 2 удаагийн зөмс уралдааны төрөө мөнгөн шагаа хөрөн морь гэж цута хөрөн морь алтартаа хөрөн морь. За тэр хөрөн морьны тухай бол хурдан морь сонирхогчд магадгүй нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс одоо хизээ асуухал гэж хүлээгээ сууж байгаа. Хөрөн морь нь ямар удам хөшөлтэй адуу юм бэ? Хөрөн морьны талаар бас яах вэ гэж. Тэг хөрөн морьны их нь энэ одоо энэ нөгөө Эрдэнтийн баян ишгэ гэдэг байдаг шүү дээ. Нэг адуус одооны үржил хийдэг арай эртээсэн тийм бас эрлиз юм адуу үржүүлсэн хүн байдаг шүү дээ. Энэ ишгэ гэдэг хүний сайхан эрлиз халдсангүй байсан. Энэ зурганы дашны мантагт байлаа. Энэ зурус хүрээ халдсангүй. Сайхан хүрээ халдсангүй. Тэрийг манай Ганбат аваад одоо энэ Америкт мөрөж байгаа Эвшин Ганбат шүү дээ алдарт байж. Ганбат аваад тэгээд чойдохгүй хонгор азарганд битэр нэг тойруулгын цавдар халдсангийн төл цавдар халдсангүү тавьсан. Охин гарвал танах аваа, эр гарвал бид нар аваа гэдэг. Тэгсэн охинч гараагүй чойдохгүй хонгор азарганд явж хагаад улсад харигдсан хонгор шүү дээ. Нөгөө харигддаг. Тэр хонгор азарганд явж хагаад 2 эр төл гарсан. Тэгээд нөгөө бид нар томын томчоо жижигэн жижиг чоо гэдэг үс. Том чоог нь болохоор би уйддаг байсан. Соёолондоо улсад 20 дээр ороод завхны 80 жилд очиж 3-т ороод хавчиг азарга өндөргийгний наадманд очиж 3-т ороод хэд гурав харигдсан тийм том чон тийм нэгэн зэр азарга байсан. Тэгээд бас Ганбат нэг 3-4 гүүгээ зарах болоо. Тэгэхээр би нэг өөрийнхөө энэ Эрдэнэтэд манай том өгч нөхөр өргөндөө тэр 4 гүүгийг аваад өгсөн. Тэднээс өөрөөс нь мөнгө гаргуулаад тэгээд аваад. Тэгээд тэр алдсан гүү тэр нөгөө том сайхан гүү байсан юм чи. Тэр нөгөө том чойд хураалгацсан байхгүй. Тэгээд энэ мөнгө шигаа хөрмөр гарсан. Яг л удам тийм.
Хөрмөрчин юу н Багдаа яаж тохирчсэн юм? Хөрмөр Багдаа би энэ манай дүү энэ Ганбаатар энэ Эрдэнэт мөрөвжсэн шүтлүүрөө гэж явуулаад энийг нэг наагаараа тэр Эрдэнэтээс эзэн чи наад чинь байгаа юм чи нэг энийг нэг зам үзүүлээд уралдаалах гэдгсэн. Шурган гшандаг бүр хараагаад хөлн доглоод тэгээд чинь нэг сүйд танаар анзаарвал зүгээр нэг жоохон шаачур тохилтой байсан шүү дээ. Тэгээд нэг доголчоод тэгээд идэг байсан. Тэгээд хязааланд нь тэндээс автраагүй тэндээ байгаад хязааланд нь уйсан юм уу яасан. Шүтлэнд нь зам үзүүлээд айралгаа доглохчоод. Соёолонд нь нөгөө бид нар нөгөө очиж олоо адуу хурдлуулаад нөгөө Эрдэнэт 10 он билүү 11 он билүү 10 он баха. Тий нөгөө Эрдэнэт мөсийн наадам болоод тэр Стамбулын тэл хонгордаа гам үзүүлээд Тэмүүлэнгийн ард төрүүлээд манаагаас нилээд дорсон байна. Дорны унгийнхан чинь нилээд хайрыг аваад би наашаа бас тэр нөгөө сэлэнгэд наадам болоод тэрлүү нэг мөр явуулж амаа үзүүлээд манаагаас сэлэнгэд зэрэг болж исэн. Тэгээд уралдахад тэр соёолоо одоо энэ гараа суучаад байгаа. Гэт соёолоо тухайн мөр тавиулчихъя гэд тэргээр соёолоо одоо тавиулаад тэгээд тэндэж байгаа ажил хийгдсэн л байсан. Соёол мөр тавиулчаад ирсэн чинь жоохон гөвтөж босоод тэгээд шингэн мөнгө хийж байгаад аваад ирсэн. Тэгээд авчиг авраас нь энэ манай энэ одоо энэ хөрлөгийн мөр өгөөдсөн гом буяад энэ тэр хавийн жижиг наадмууд төрүүлээд манай хөөж гисэн нэг ууж явж тийм бэлэн тохилтой багахан ажил хийгээл тэгээд тэр тойрсон наадмууд уул авны наадмууд төрүүлчээл өрдөгдөг гэсэн. Тэгээд жоохон тийм төргөн яаруу зантай жоохон агсчиж уугчаал унаа явжсэн ч гэсэн сэгсчээл тэгээд идэгсэн. Тэгээд бормор тэр нэг гашаанд ичээд иддэг гэсэн. Тэгээ нөгөө уйгах гэж байгаа унаа явахаар нөгөө хөрмөрөө унаа явахаар нөгөө хөрмөрөө сэгсчээл миний борморч 50 тогтоо юм чи. Наадхаа нэг унаад битгий нэг сэгсчүүлээд энэ мөр битгийдчихэд л да наад цог унаадах ингээд би тэгдэг гэсэн. Тэгээд тэр такул сунгоо хийн тэр юу мөнгө дурлах гээд миний бордомор очихгүй тэр хоолгороо авчихдээ гэсэн. Хөрмөр үү? Тий, хөрмөр хоолгороо авч угаасаа л тийм бэлэн тохилтой өлөө урдтай. Сүүлд нь тэр наашаа ирж тэр улсын наадмын түрүү жил нөгөө хүнд очихоос өмнөх жилээ цухтаагаад улсын наадманд бараг орчих шигсэн шүү дээ. Цухтаадаг жилээ энэ адуун жилийн урахад доронтод адуун жилийн урахад очиж төрүүлээд. Тэр чинь хоёр төрүүлчихэд ирсэн юм аавар. За урагшаа өлөн бүрэн тэр юуны авааны наадманд очиж төрүүлээд адуун жилийн урахад очиж төрүүлчихэд ирсэн гом буяад явсан. Тэгээд замд нь би наад шиг хөнгөн бэлэн тохилтой их ажиллаар нухад хэрэггүй байх гэж сонгохгүй тэгсэн гисэж явж байгаад үзүр дээр нэг биеийн жангалж нэг жоо хоорхон релиз тохил хийгээд тэгээд мордулцсан. Улсын наадмыг хөтлсөөр байгаад энэ улсуудын доод тэр автгаар орж ирсэн. Машинтай би явсан араас нь нөгөө юуны машин суугаад ирсэн чи хилэн гарчиж хилээ ингээд хөндлөн үз тэгээд татаад авангууд олон мөрг үцэвчлээ. Тэгээд татаад авсан. Нөгөө хилэн амгааныхаа нөгөө ийм жоохон горихны завсраар тэгээд хилэн гатчих. Нөгөө яг тийм зуу зоттой байсан. Тэр лугаа ороод тэгээд татаж яваад байгаагүй. Тэгээд энэ наадмаас буцтлаа харьтлаа энэ Акугогийн наадам хоёр уралдаж харьсан баха. Наадмаас хаших наадмад. Акугогийн наадмаас өнгөлж явж байгаад гуравт орсон. Өөрийнх нь зэрдмэр төрүүлж илүү аймаг дээр хийсэн. Нэг нь хаана уралдлаа. Тэгээд харьж ирсэн. Тэгээд тэр өвөл нь вау мөнгө шигаа авъя гэсэн гэдэг хэлэлгэр нь. Өдөр чим тэр манай өргөний нэртэй мөр юм багмаа гэдэг. Тэгээд тэр хоёр уулзаад тэр нэг Эрдэнэтийн залуучд уулзуулаад тэгээд зарчаад тэр өвөл нь тэгээд энэ мөнгө шигаа аваад энэ дээр ирсэн шүү дээ. Тэгээд дараа жилэн дээр сайн тагсан. Тэр нөгөө Акугогийн наадам дээр анхаарсан уяа бол тааруу их сайн адуу уяа тааруу гэсэн. Ер нь тэгвэл баг ажил хийгээгүй ер нь тэгсгээд л мордулсан. Тэгсгээд л мордулч шүү дээ. Ер нь дэгдэг л байсан. Би нэг актер тоодгүй байсан. Түрүүнд нь энд нөгөө жижиг наадмууд төрлөж юм тийм хөнгөн сэтгэлтэй. Бас нарийнсэн сэтгэл хөнгөнтэй тэгээд идэг байсан. Тэгээд том наадмд юу л болдоо гэд би бас бодоод тэгээд идэг байсан. Тэгээд багасаа наадмууд тэр авчичвал төрүүлчлээ л гээд ирдэг. Ер нь төрүүлчихнэ. Тэгээд тэр анх улсад очисон л тэр байхгүй. Тэгээд хоёр дахь дээрэл тэр очиод тэр энэ буян төдөө сайн тавьсан юм шиг лээ. Нэг жил авчиад нарийнхан болохоор нэг наадман дээр авчиад тавиагүй гэсэн тэгээд сэтгэл хөдлөлийн тогтоогоод сайн байсан юм шиг байна. Тэгээд тэр чинь улсад амаа үзүүллээ. Тэгээд хурдд төрүүлчихээ шүү дээ. Улсад амаа үзүүлээг баха хайртлаа. Хонгорол зөмөр төрүүлсэн юм шүү дээ. Тэгэхэд амаа үзүүлсэн юм. Тэгсэн. Тий. Тэгээд их хурдд төрүүлсэн шүү дээ. Их хурдд төрүүлсэн. Тий. Улсад дайрагтлаа хөрмөрч. Хэний хонгор алзан морийг та төрүүлсэн гэж чинь.
Үр хангаа нөгөө инх баттай л юм блэ. Инх тайван бэл юм блэ. Тархтий. Тэгээ тэрийг төрүүлэхэд амуу үзүүлсэн юм шүү дээ. Зүдэггүй хаа. Би хөрмөрөг усад айрагцсан гэж санахгүй хаа. Айрагдаагүй аваа явцсан билүү. Нэг улсад дээр гараад бас гөтлөөд яасан санагдаад байна. Нэг айрагдсан санагдаад байна. Их хурдын өмнө чинь улсад мордуулаагүй дахиад 10 устай бай дөрүүлээд улсад арай мордуулах гэснээр болохгүй нэгэд авч үлдээд 10 устай бай дөрүүлгээ тэгээ их хурдад дөрүүлэх гэсэн шин. Тийм төвхт энэ тэгээ хүрэн морины удмын адуунуудаас бас ингэж гайгүй сайн давхиж байгаа доо би юу? За нэг дүүн байсан нэг болохоо байгаад нэг юмд өгөө явуулсан. Нэг толгой дэрх нь хавдаад болохгүй ганц хоёр охин дүүн байдаг шүү дээ. Хоёр ч дүүн байдаг. Нэг нь эцэг өөртөө. Тэр дүүн бол яг нэг эцэг нэг тэнэг дүүс. Энд дэр нэг толгой дэрх нь хавдаад нэг яагаад хар нэг нөгөө мөр байхгүй болдог юмд явуулсан. Тэрийг бас зүгээр байсан болов гэж боддог. Ер нь их насны морьдын үеэс их морь ярьсан дээр ер нь их морьны үеэс ойлгоход нь ямар амжилттай. Та түрүү ярьсан би хязгаарлал олон төрүүл гэж харагдсан. Их насны морь ер нь одоо энэ олон жилийн хугацаанд тэр улаан харигт руу авахдаа ер нь хэдэн удаа харигдуулсан төрүүлгсэн байдаг юм бэ? Гоо яг би тэр Эрдэнтийн наадам болох чинь нэг холмор хүнээс аваад харигдуулсан. Тэр наан нэг зээрдмөр тэр сэлэнгэд чад амаа үзүүлсэн. Тэгээ энэ тэнд бас орж исэн. Би нөгөө Ганбатын алдсан морийг нөгөө энэ Өвөр Монголоос бутарсан алдсан мороо Төв аймагтны 80 жил төрүүлгээд энэ боржгонд амаа үзүүлгээд Завхны 80 жилд очиж амаа үзүүлгэжсэн шүү дээ. Бас нэг хээрмэр авцраад өвөл дүнжин гар утан тэр амаа үзүүлгэсэн. Бас уйжил байсан. Ер нь их насны мөр бас эдлэгээ жоо уяа шаардах гал байдаг байсан. Гэхдээ мөр зөрний онцлог байсан баг. Миний мор төрүүл тийм гатуу уяатай байгаагүй. Хөнгөн нэгэн уяатай. Нэг уян донд нь 3 4 хүн нэмнээ тавьдаг байсан шүү дээ. Азрах шиг. Яа тэрс нэг жил энэ сувгжийн богон мор гэдэг нөгөө бэлгэдэмбэрлийн богон морыг нэг сайн уяад хурдан байсан чинь нөгөө мор бодлоод тэг чи нөгөө хөрөмжөг байсан мор бодлоод нэг олон бараг төрүүлчихэр ших байсан юм шиг лээ. Тэр араас нь нэг эргэчээд буцаж цаашаа яваад араас нь эргээд нэг айрагдсан. Тэгэхэд энэ тэр бол бараг төрүүлчих байсан баха. Танаа адууны гаралтай ер нь сайн их насны морьд тэр олон төрж байна. Тухайн айлын адуунаас одоо их насны сайн морь төрүүл адуун чанар жижиг гэж үздэг гэсэн юм дэвчүүлийн яриа биш үү? Гоо яг олон газрын бас олон адууны цус солилцсон болоод бас энэ тэнд тохиолох шүү гэдгийг саяхан тэр овдод тохисон байсан, овдод 100 орсон байсан. Би нэг бигрийн элсэнд очисон наадмын дараа тэгсэн тэнд сумын хоёр зэрэгэлдээ сумын наадамд хоёуланд нь манахас цөмөр төрүүлсэн байсан. Бас энэ тэнд тохиол байдаг шүү байна. Тэгээд энэ би тэр Стамбул гэдэг газар гамттай зөв явж байгаад авсан. Тэр үед нэг наадам болоод амаа үзүүлж ирсэн. Тэгээд би аваад наркчаа дараа нь Гамбат явж авчирсан. Тэр огшил нь болсон нөгөө саад гэдэг цэвэр англи газрын төл. Саадын эцэг нь болохоор Адиан гэдэг нэг Оросын албаны улс чинь Европын сумыг 2 удаа л авсан юм билээ. Түүхэндээ. Тэр Адиан чинь Европын сум авсан азар байсан юм билээ. Тэгээд Европын сум авсан азаргны үрийн үр. Тэгээд их нь нэг 85% англи 15% кабридийн орсон адуу. Гүнээс гарсан тийм адуу байсан. Тэгээд тэр эцэг нь тийм хурдан байсан. Удамших чадвар нь өндөр юм байлгүй энэ төлийн төл болох тусмаа сайн төгөх юм шүү дээ. 25 мавтай. Стамбулыг анх уралдаж яхад нь харж байсан юм. Уралдаж яхад. Ямар уралдаа? Ямар зэрэглэл уралдаа юм бэ? Тэр зүгээр нөгөө англи кабридийн гэдэг энэ кабридийн балкартын нөгөө Биткорс хотод тийм уралдаан болж ирсэн. Тэгээд тэнд чинь нэг адууны үржилээ өвддөг шүү дээ. Нөгөө Кавказ руу. Тэгээд тэнд очиад нэг хоёр азаргуулсан, нэг төрүүлсэн, нэг ирээснээс төрүүлсэн Мунагаан Батаад энэ миний алтар азар хоёрт орж ирсэн. Тэгтээ бас төрөнд нь бас эдэд төрүүлсэн байсан юм билээ. Тэгээд тийм бохироод өвдөгтэй болцсон тийм алтар азар авчирж ирсэн. Тэгээд аргагүй л бас сайн цустай адуу байсан юм билээ. Авчиг үлээ сойлоо азар авчирсан. Тий, авчиг болж ирсэн. Тэгээд ирээд бас овоо хэдэн жил төлөгцсөн юм а. Төл нь бараг 20 азар над нэг 3 4 азар байсан. 22 азар болсон байдгийг 18 гадагшаа гарсан баг. Энэ хүмүүнд очиод жигс өр төлөвд нэх орсон. Төлийн төлөнөр нь дамжаад их орсон. Охин төлөөс нь гарсан. Ер нь л нэг сайн азарганд хийсэн багт. Ер нь л токунда. Кабридийн англи кабридийн гэж ярьдаг шүү дээ. Тий, англи кабрид. Кабридийн цус нь бол бага юм байна. Бага тий.
Тэр Кабердинг та нэг ярилцсан дээр уулын ад өгсөн байсан. Тэгэхээр нэг жоохон төсвөр хатуужилтай ч гэдэг юм уу? Тэгээ уулынхны тийм холын жоохон тийм төсвөр хатуужилын лад бол та. Уулын дунддаг. Уулын ингээд тэгэхээр улт руу сайтай хол. Улт туур сайтай юм билэ. Стамбулч бас улт туур их сайтай байсан. Алтан аз Монголын морин спорт ууштай холбооны алтан азрын хөргөмжлөл хүрсэн тийм ээ. Тийм тэгсэн би ер нь яг төлийнхэн төлд дамжаад 40 орсныг мэдэхгүй байна. Баг сагнаа адамааданд бол зөндөө орсон бахаа. Батэрдны галтрын төлөөд ч гэсэн ер нь энэ тэнд их ордог гэсэн шүү дээ. Тэгээ анзарахгүй ч гэсэн харын төлийг сайн л гэдэг юм билэ. Стамбулын бие төлүүдийг нь та нэрлэж. За таны ногоо өрөө. Тийм Дэмүүлэнгийн ард Батэрдны галтар өшөж юу вэ? Тэр хонгор бас нэг халдсан нэлээд орсон. Энэ мөөгэд нэг ногоо азаргуулсан тэрний төлн бас нэлээд орсон бах энэ нөгөө Аранга мөнгөтөд. Таны ногоо чинь л гэдэг чи хязгаарлалт хүртэл оролдоод бас усын наадам бас 3-4 ариг. Тийм 7 орсон. За тэгээд дүлгэн аршиг баг 4 наснда төрийн наадам цасаргүй аригдсан гэж цол авч ирсэн. 4 орсон бас Эрдэнэтэд очиж төрүүлсэн. Хэдээр 5-6 чинь тэр орсон баха. Батэрдны галтар чи хязгааландаа төрүүлсэн улсад бүс мөсөд бас нэлээд орсон байсан баха тий. Хязгаалал. Энэ Төмөрбаатар энэ Галуудрах тод манлайн одоо сүүлийн жилүүдэд сайн хурлаад байгаа адуунуудад Стамбулын зустай гэж ярьдаг. Аль талаас ордог юм бэ? Тэр эцэг талаас орсон. Их талаас орсон энэ халиун морь баг. Энэ Батэрдны халиун. Тэгээд бусд нь ер нь эцэг талаас Стамбулын бор гэдэг газаргүй тэр энэ андгаа урын ихтэй. Одоо энэ далигч адууны одоо юм инкмүк аваа адууны тэр бууруулан гэдэг газар чинь тэр насхтан чинь нэг дээр нэг өгшөлтэй мохродын улаан гэж их том өгшлийн адуу юм билээ бас өрдөл нэг тавьсан. Тэр бууруулан гэдэг энэ улсад соёолоо азаргүй ирж уягдаад хөлн жоохон дийлэхгүй тавигдчихэд улсын наадмаар хэд хоног тавигдсан зэрэг авторч мордуулаад 6 дорцсон. Бас өнгөндөө явж байгаа 6 дорцсон. Тэр бор азаргны төл ихтэй. Тэгээд тэр бор азарг байдаг Стамбулын бор одоо ч байгаа. Тэрний төлөвдөр нь бас сайн төгөөдөх шиг байна. Тэр бормор энэ халдсан мор энэ. Тэр хандаа бор гэж юу үр төлөвд нь хаана нэ тэр талаар хандаа борын гэж бодов. Тий, тэр хандаа бор чинь нэг мөхөд өөрийнх нь тэр хуулуурын улсад харигдсан болгонд төрүүлсэн. Тэгээд тэр хонгор гүнийх нь төл энэ хуулуурын бас энэ өрлөө мөрлөд өгөө Дүнжин гар маравтай харигдаад байсан. Ойдын хул гэдэг нэг адуу бас энэ бүс Дүнжин гар маравт хэдэд орсон шүү дээ. Эрдэнэтэд огсон. Тэрний тэр хандгаа урын төлүүд тэгээд тэр самдангийн өрний төл тэр хонгор гүнээс гарсан төлөө тэр охин хандгаа урын охин төлүүдээс олон гарсан. Энэ тэнд их гарсан баг. Та энэ адууны одоо хурлах чадварыг дээшлүүлэх тухайд одоо сайжруулах тухайд бол бас нэлээд эртнээс хөдөлсөн уучтай нэг. Миний мэдхийн л бас энэ тэндээс адуу мал нэлээд авчирчээс өөрөө ч хадагч татгшаа явжсэн. Жишээлбэл Америкаас 29 тонны адуу авчирчсэн шүү дээ. Квартер үлдээ ингээ тий. Тэр одоо жишээл квартер ер нь ямар үлдрийн адуугаар та энэ үржилэл явуулж үзв. Аль нь арай илүү Монголын нөхцөл дасан зохицох чадвар энэ хурлах чадвар арай илүү гэдэг юм байна. Гэхдээ тэгэл яг л дэлхийн уралдаг адуу нь энэ зөвөрдсөний Цербрад адуу Англи адуу дэлхийн нийтлэл тэрэг хурлаж байгаа. Тэгэл энэ Багдаа чинь Английн төлөөд яалтчгүй хурдын. Тэгэд бүдүүрээд яг ирэхээр Багдаа арабын төлөөд гүйцэхгүй байснаа. Бүдүүрээд ирэхээр энэ арай нэг холж төсвөртэй болохоор хөл гарна дэсээд нэг арай нэг хөлийн хурдаар тийм асар өндөргүй байжгаад бүдүүрээд ирэхээр соёлонгос дэшинтер гаад ирэх арабын төлөө илүү ч юм шиг. Тэгээд бүрийн одоо Стамбулын төлөө холилдоод байгаа нь 25 таанууд нь хулгаар зүрх зөргөнд эсвэл бүдүүрээд ирэхдээ арай 25 таанууд нь дээр юм уу? Арабын цусурсан дээр юм уу? Яг англич нэг манай холын уралдааны нөхцөлд бас ясны өндөр ирдэг юм шиг байна шүү дээ. Ичнээ Монгол гүтээ холилдсон ч гэсэн тэгээд бас бүдүүрээд ирэхдээ ясны өндөр ирэх юм шиг байна. Тэсэд уралдвал араб 25 та антер болоод ирэхээр л дээр юм шиг санагдаад байна. Яг квартирад анхалдаг гэж Америкээс Монголд орж ирсэн баг. Тэр бол зүгээр тийм нэг одоо нөгөө кино минондор гараал нөгөө
энэ данаад унаал кинон тоглоод байдаг чинь тэр ядуу унлагт дэсвэрийг бол их даадаг гэсэн. Тэгээд тэр чинь бүр дэндүү ойрын зэний ядуу байхгүй юу? 400-800 метрд л оролддог. 400 ингээд цөмөрөө игнээд ирдэг тийм ойрын зэний ийм бас тийм бяртаа дуу булчин ширмэс ихтэй махтай дуу яг тийм таарамж нь яг онцлохгүй л их сайн гүйж өнгөд зүгээр гэхдээ ганц нэг төлөмөл нь харигдсан баг шүү. Дамжаад ч юм уу бас яг өөрийнх нь шууд төлөмөл орсон баг. Тэгээд энэ англи араб мараб л энэ яг англи арабыг сайн юм уу гэд хийхээр бас яг англи араб азарных тийм сайн гүйж байгаа. Одоо хийж байгаа ямар азархтай байна вэ? Надад ч нэг арабч би англич байл та. Тэгээд бас гарахаа өрхөөр энэ англи бүжээний азар мазарнаас ч гэсэн гарчаалах шүү юм. Стамбулын одоо хэд хувийн төлөвд байна вэ? Одоо 3 дахь, 4 дахь болоод байгаа. Хэдэн жил болсон юм бэ Монголоор? 7 жил мэлгүй ураацсан баг шүү. Танаа унгаа та ч нэг одооны дуудлага худалдаа хийгээд байсан. Зоргоо өвтөр нэг 2 жил хийсэн. Тэгээ энэ жил бас зоргоод ажил гараад тэгээд яагаагүй. Энэ жил тэр 10 сартаа хийж чадаагүй. Ийш тийш явсаа. Одоо жишээлбэл гуйлтаа тэр хурдалж байгаа айгүй л дуудлага худалдааны ч юм уу тэгж л гарсан адуунууд баг та. Тийм зарим нь тэгээд авсан. Энэ Эрдэнэтэд нэг зэр дүрээ авсан бас их олон харигдсан л тэгээд л. Одоо та нэг үржлийнхаа бодлогыг ямар чиглэл рүү нь хандуулж байгаа юм бэ? Нөө цусыг өндөрсгөх тухайд байна уу? Эсвэл одоо бас арай буулгах тухайд? Өндөрсөхгүй л байгаа. Одоо жоохон бас яг нэг арай өндөр байхын цөөхөн хувьтай тэгээд би ч бас нэг цэврээрч үржүүлж ирсэн. Нэг Америкаас төрсэн гүүнээсээ авч үлдээд энд нь оролгоод бас цэвэр одоо гаргаж илээсэн. Тэгээд одоо бол арай нэг 25 мовтай жоохон дарах гал. Тэгээд жоохон нийтээр идүү жоохон цус нь өндөрсөн. Тэгээд жоохон дараал тэгээд жоохон нөгөө арай нөгөө бэлчээрийнхаа юм таарсан арай би юуг нь багсах гал тэгэл оролцлоо л да. Та хоёр сүүлийн жилүүдэд улсад ирээд мордоо яг хэдийг нь мордуулж байна. Яг ингэж асууж их одоо 2-3 жудаа харахад ер нь бас нэлээд нь л одоо аваад үлдчихэж байна л гэдэг бол. Гэхдээ ер нь сүүлийн жилүүд одоо сая ч 2 жил наадан болоогүй. Тэрнээс түрүү уралддаг баг нэг хэсэг ирсэн. Тэгэл их ч нэг амар өндөр мөндрийг харах юм биш. Тэгэл нөгөө эхний өдөр хязгаалan шүтлээ явна. Мордон тэгэл мордсон хасагтаал нэг ч мордохгүй. Тэгсээр гоо сүулдэ жоохон тэгэл нэг тийм моргих тэгээд яг нэг ер нь нэг юуг болсон шүү дээ. Нэг хэсэг энэ жилээс харин уралдуул гэдээс нөгөө өндөр барина гэд яатсан байсан. Энэ жил нэг хязгаалan дааг 2 мордуулсан. Тэгээ одоо тэгээд нэг өвчтөг юм уу нэг бол бас энэ өндөрчин ч гэсэн тэгэл маргаантай юм шиг байна тий яг. Тэгээ сүулдэ бол одоо тэгээд нөгөө яг холиод уралддаг юм уу яадгийн 6-наас бараг тэгэл нөгөө нэрлэзэхгүй өндөрөхгүй уралдчмаар юм уу ч гэж бодогдтол. Сүулдэ тэгээд одоо нэг шатаа гэсэн тэгээд дахиад дэвшилт юм руу орох хэлгүй дээ. Хүү яд энэ одоо? Тийм манай хүүдэн дөөрөө тусдаа үйдэг. Би бас нэг яахгүй ганц нэг даагмааг сургуулад тэрийгээ бас хөвгт мөхтөр оролдуулдаг юм аа. Одоо хойдон ч аймагуудын 80 жилтэй шүү дээ. Завхан, Төв аймаг 100 жилтэй. Аранга нэгний үлээ зэрэг болоод байдаг чинь. 4 аймаг болоод байна. Хинтээ. Тий. Тэгэхээр одоо аймгийнхаа 100 жил мэлэр очиж уралдан даал, уян даал гэсэн бодолтой л шүү дээ. Таны ч сүүлд хөрлөө их анхаарал хандуулаад байна л гээд. Тийм тэгээд өхрмал тэгээд аль алийн сонирхоод өдөө явж лээд юм да. За тэгээд энэ удаагийнхаа ярилцлагыг энэ хүргээж яргая да. Тэднээс зураглаач маань байж байгаад л энэ 5 минут үлдсэн гэсэн дохио өгөө дээ. За. Тэгээд бидний урилгыг хүлээж авч студид минь ирж дэлгэр сайхан ярилцсан тод манлаа маш их баярлалаа. Ер нь бол яг мэдээж нэлээд хэдэн сэдвээр ярилцахаар төлөвлөж байсан. Тэгээд бас нэвтрүүлгийн цаг хомсоос болоод бас зарим сэдвүүд маань үлдчихлээ. Дараа нэг 100 гэртний яваад очивол гайгүй ярилцчих болов л гэж бодоод байна. Та ер нь бол баг нааш ирэхгүй байна. Хөдөөнөө бол голтуу байгаа тань. Тий, тэр л болов. Энэ үйл энэгээр жоохон байх санаатай л баг. Ер нь залуучууд одоо садуу болавыг зориул очиж хэдийн үед очивол илүү тохиромжтой байдаг вэ? Тэгэл одоо л яадаг л та. Тэгэхгүй бол хавар болохоор ч нэг оройт чинь тэгээд өдийгөөс ороо болохоор нэг бас тэжээж бэлдэж өрөөл өдөөд л тэгэл нөгөө
унаг мунага чи өдөдлөхөөс салгаал авчдаг шүү дээ 11 сар март. За тэгээд энэ удаагийнхаа ярилцлагыг өндөрлөе. Бид нөр хүлээж авч студид маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Эсний соёлын дээдлэгч Дидеш компанитай хамтран хүргэдэг эрдэмтэн аж тэрмгийн хөлгүүд цуврал нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. Манай энэ удаагийн зочин хомор Төв аймгийн Баян Цогц сумын угуул Монгол улсын Тадманлав яч Монгол улсын Гавьяат малчин Сумяс өрнгийн ган хоёрыг сатлаа. Бидний ярилцлаганд анхаарлаа хандуулсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Морь явах төрийн эрхтэн амжилт хүсье. Үндэсний өв соёлыг дээдлэгч Дидиш